knows the lie. He knows the lie. Сайн мэцгэн кино задлангийн Эрдэнэбаатар байна. Өнөөдөр миний би та бүхэндээ The Grinch хэмээх анимашныг спойлер задлан болон кино задлангийн холимог болгон ярьж өгөхөр бэлтлээ. Шинэ жил ойрцоор том жижиг гэлтгүй бүгдээрээ л гэгэлцэж байгаа хэл та. 12 сар дөнгөж гараад шинэ жилийн кино үзмэр санагдаж байгаа үстэй. Тэгвэл ер нь шинэ жилийн маш олон гоё кино байдгаас аль нь хамгийн их орлого олсон бэ гэдгийг та нар мэдгүй. Олон ч хүн одоо гэртээ ганцаараа гэж киног таамаглаж байгаа хэл та. Гэхдээ энэ бол үгүй. 2018 оны The Grinch хэмээх анимашн бол одоо бидний ярих байгаа энэ кино маань бокс офисоос 539 сая $5 ашиг орлого олсноор нэгдүгээр байранд ордог бол араас нь 477 сая $-ын орлогоор гэртээ ганцаараа киноны нэгдүгээр анги нь 2 дугаар байранд ордог байна. За тэгвэл одоо бүгдээрээ зул сарыг үзэн яддаг ааш муутай, дээр нь царай муутай, өслөг ногоон амтны талаарх анимашны холимог задланг хийцгээе. Grinch-ийн зохиол хэрхэн бүтсэн бэ гэвэл 1957 онд зохиолч Dr. Seuss-ийн How the Grinch Stole Christmas нэртэй ном хэвлүүлснээр анх хүмүүс Grinch-тэй танилцаж байж. Тиймээс 2000 онд Jim Carrey-гийн тоглосон ижил нэртэй live action кино зохиолыг тус номноос аван хийсэн бөгөөд сүүлд гарсан энэ анимашн ч бас үндсэндээ зохиолоосоо нэг их хитрээгүй нь үзэгчдээс шүүмжлэл хүртэхийн шалтгаан болсон. Яагаад тэгэхээр өмнөх зохиолоосоо ялгах юм байхгүй шинэлэг санаа гаргаагүй гэдэг үднэс их шүүмжлүүлсэн ч энэ удаагийн онцлог нь Grinch-ийг яагаад 100 сар дургүй болсон талаарх backstory-г илүү тодтогон харуулсан гэдэг утгаараа онцлог болсон. Энэ хувилбарын бас нэг чимэг болсон нохоо нь Max өглөө бүр Grinch-д копи зөөж өгдөг үнэн ч сайн найз нь энэ киног улам хөгжилтэй болгож өгсөн ч Illumination студийн өөрийнх нь гаргасан The Secret Life of Pets кинотой төстэй байсан тул мөн ч бүтээл санаа дутмаг гэх шүүмжлэл хүлээсэн. Харин энэ анимашны өмнөх хөтөлбөөс илүү гарах хамгийн том зүйл нь мэдээж технологи. 2000 онд Jim Carrey-гийн Grinch-ийг бүтээх гэж нүүр будалтанд 3 цаг зарцуулдаг байсан бол энэ удаагийн анимашны дүрийн хувиралт илүү хурдан бөгөөд маш сайхан амьд мэт юм шиг дүрсэж чадсан. Мөн авраг том мод онгоцоор хүрэгдэж ирэх зэрэг live action кинонд гарахад хүндрэлтэй дүрслүүдийг ч гаргасан байдаг. За тиймээс төсөл маань батлагдаж 2013 оны 2 сард Illumination Studio анх уг төслийг эхлүүлсэн бөгөөд төслийн анхны нэр нь How the Grinch Stole Christmas байсан ч хожим нь The Grinch болгон товчилж. Иймээс 2016 оны 4 сард жүжигчин Marvel-ийн баатар Benedict Cumberbatch Grinch-ийн дуу оролтоор сонгогдсон бөгөөд өөрөө англи гаралтай жүжигчин боловч уг киноны Хүүл хотынхан Америк аялалтай учраас Grinch-ийг ч мөн адил Америк аялгаар дуу оруулах саналыг өөрөө гаргасан байдаг. Мөн бидний мэдих аз жаргалтай дуучин Pharrell Williams тус киноны өгүүлэгчээр дуу оруулсан юм байна лээ. Тиймээс анх товоо зарлахтаа 2017 оны 11 сард нээлттэй ихэр төлөвсөн ч бүтэн нэг жилээр хойшлогдож 2018 оны 11 сарын 9-нд гарсан. Тус киноны хамтран найруулагч Scott Moser-ийн хэлснээр энэхүү хойшлуулалтын гол шалтгаан нь киноны чанарыг сайжруулах, бүтээлийг илүү төгс болгохын тулд нэмэлт цаг авах шаардлага байсан юм а гэж хэлсэн байдаг. Дээрээс нь Illumination Studio тухайн үед олон кино зэрэг хийж байсан бөгөөд киноны чанарыг баталгаажуулахын тулд нээлтийг нэг жилээр хойшлуулах нь зүйтэй гэж шийдсэн хэмээн дурдж. Jim Carrey-гийн 2000-ад оны хөлбөр нь илүү өрнөл сайтай гол дүрэн жүжиглэлтээр үзэгчдийн хайрыг татсан гэдэг. Харин анимашны хөлбөр нь зохиолын хувьд шинэлэг биш байсан тул шүүмжлэлт дагуулсаар Rotten Tomatoes дээр 60% үнэлгээ авсан. Гэсэн ч өмнөх хөлбөрөө бодвол илүү гэгээлэг сэтгэл зэргэмээр өнгө төрхтэй гэдэг нь яалтчгүй давуу тал мөн. Хэдий ихэнх шүүмжлэлт дагуулсан ч The Holiday, Home Alone, Nightmare Before Christmas зэрэг бидний сэтгэл тод үлдсэн шинэ жилийн кинодаас илүү их орлого олж чадсан том амжилт үзье. За тэгвэл Grinch болон миний дээрх хэлсэн кинонууд гээд олон шинэ жилийн гоё кинонуудыг Look TV дээр байлаа шүү. Та бүхэн аль биесний хэрэгтэйгээр Look TV-гээс үзээрэй. За одоо бүгдээрээ киноны үйл явдал руу орцгоё. Үлгэрийн юм шиг үзэсгэлэнтэй аз жаргал инээд баяраар дүүрэн Хүүл хот гарч ирвэ. Энэ газар бол сүрлэг өндөр цастай уусаар хүрээлэгдсэн нам гүн хөндийн дунд орших хот бөгөөд аль хэдийн баярын уур амьсгал дэлгэрч хүмүүс байшингаа чимгэлж эхэлж. Энэ хотын хүмүүс бүгд л цус сарын баяр болох нь гээд аз жаргалтай байгааг харахад сайхан. Харин энэ аз жаргалтай байдалд ганц хүний л дургуг маш их хүргэнэ. Та нар хин гэдгийг мэдэн дээ. Хотын хажууханд байдаг уулын хавцал амьдрах өндөр туранхай биетэй өслөг ногоон Grinch хэмээх нэг ногоон амтан байдаг да. Манай энэ бүр ууртай дээр ууртай болчихсон. Гэрээсээ хамрааж цохуулахгүй зүгээр л оршиж үйдэг наасаа. Энэ агуудаал байж байгаа нь манай онд хамгийн тухтай. Дээрэс нь Grinch-ийн гэр бол этгээд багаж төхөөрөмжүүдээр дүүрсэн газар. Өөрийг нь усанд оруулаад хатаагаад өгчдөг. Шатаар дээш доош нь гаргаад байхгүй хөөрхөн мини лифт мифттэй. Гэр нь юу н мангар тухтай. Манай хүн бас хурган хөөрхөн инженер юм байгаамаа. Түүнд хань болдог цорын ганц найз нь түүний нохой Max. За найз ч гэж дээ бараг л зарц юм уу гэмээр байгаа юм. Өглөө болгон идэх уугыг нь бэлдээд л бараг өмнөөс нь зажилж өгөх нь холгүй байх юм. Max гэдгийг нохойч гэлээ Grinch-с илүү халуун сэтгэлтэй. Дээрэс нь Queen ажилтан амтэн шүү. Гэвч Grinch-тэй хүн байтугай нохойч хамт амьдрахад төвөгтэй л дөө. Grinch бол хүмүүсийн дуртай зүйлсд их тургуу, их итгээд гар. Хүн сайхан үнэртэй ус цацдаг байтал албаар өмбөхийн үнэр цацна. Ус унгаадаг шампу үргэлнэ гэдэг их сонь залуу шүү манай. Дээрэс нь хот руу орж хүн амтантай уулзна гэдэг бол ёстой барахгүй даваа. Тийм болохоор Grinch нэг гарахтаа хүнсээ бөөнөр нь цуглуулаад бэлтждэг юм байна л да. Уг нь бол нэг сар хүртэл хангалттай хүрх хэмжээний хүнс цуглуулад байсан ч хүнсэн дуусчээ. Өнгөрсөн хугацаанд 100 сар төхөө сэтгэлээр унаж хамаа замбараг үйдсэн байгаа байхгүй юу. За тэгээ ямар өлсөж үхэлтэй нэвчтэй хот руу бууж хүн судалдаж авахаас өөр аргагүй байдалд орж Max-ыг дагуулаа явлаа. Гэрээсээ
хамраач цохолох дургу гэрийнч маань тэр тусмаа баярын уур амьсгал орсон энэ үед игээтэл цус харавчсангүй. Дургуун хөрсөндөө хүүхдийн барьж байсан цасан хүнийг нураан найрал дууштай хажуугаар чихээд араад өнгөрнө. Дэлгүрт хүний авсан шилтэй огөрцыг задлаад амсдаг ч байх шиг. Хамгийн амир нь амнаасаа гаргаж буцаач хийснээ өөр хүний сагсанд хийж энтер. Хүний авах гэж байсан шилтэй чамналыг албаар унгаад агалчнаа. Бүр нэг хорлонтой. Харин энэ бол Донно гихч 3 хүүхэдтэй өрх толгойлсон ээж. Түүний том охин Синди гэж нэх игдүүтэй охин байна. Манай нэгдүү Санта цахиагаа илгээх гэж яарч яваад өнөө гэринч дээр ослын болт хийлээ. Манай охин ингэж унахта цахиагаа гээж сандраад л. Миний цахиаг харсан уу? Их онцгой чухал цахиа байсан юмсан гихтэн гэринч хариудна. Тийм л чухал юм бол чи Сантад өөрийн биеэр уулзаад хэлээчтэй. Өнөөрийн хинч тэрнийг харж байгаагүй л дээ. Гэт нилээн хорлонтой үгэлсэн чинь тэр жаахан охины толгойд гэрэл аслаа шүү. Харин муухай штэ гэринч маань цааш явж байтал хотын хамгийн нээлттэй нүүрний баясгалантай нөхөртэй тарваа. Тэр бол чанга инээсэн үс ахал нь хөвийсэн нэг л игдүүтэй гарал та. Тэгэхээр хэдүүлээ хөвсгөр гिचгэл та. Уг нь манай хөвсгөр чинь гэринчийг найзаа гэж боддогч гэринч маань манерд ясны дургу. Гэринчид ерөн дуртай хүн гэж энэ хороо дээр байхгүй л дээ. Гэринчийг хараад баярлсан хөвсгөр маань хэлж байгаа юм л да. Оо та энэ жилийн 100 сарын баяр 3 дахин том болно гэдгийг сонссноо. Хотын дарга 3 дахин том гацуур засна гэж зарласан чинь цаан чинь хүмүүс бөөн баяраа гэдэл амхандаа гэринчийг баярлуулчих гээд мэдээл хуваалцсан чинь юуных нь байх вэ? Өнөө гэринч чинь бөөн уур болоод гэртээ арилаа. Баяр дуустал хот орохгүй гэдэл хатуу шийдсэн гэринч маань гэртээ жаахан уйдсан шигээ байж байтал гэнт гэрэн дөргөө явчлаа. Юу болов яав ийгээд гараад тартал хотын хүмүүс нөгөө 3 дахин том гацуура авраг том онгоцоор зөөж явдаг байгаа. Гэринч хараад бүр шок. Юун 3 дахин том бэ? Наач баг 100 дахин том байж гэд бүр уурыг нь хүргэжлээ. Хотынхан бол яах вэ? Энэ том гацуура харчгаад бөөн баяр болж байгаа маа. Оройн гацуура чимглээд бүгдээрээ тойроо зогсчихсан гэрлийг нь хасаах гэж байхад нь гэринч боснуулмар санагддаг юм байгаа зү. Том цас шидэх гээл лаг боснуулдаг баатар болсон чинь бүтлгүүдэд өөрөө нэрс чичээд улаан үрээрээ товчийг нь дараад асааж өглөөдөө сайхан. Бүх хүмүүс баярлаж байхад хөөхий гэринч хамаг муухайн дурсамжин сэтэрлээ. Аав ээж нь байхгүй асрамжийн газарт ганцаараа өссөн тэрэнд хинж бэлэг захиа өгдөггүй тийм л өрөвдөлтөй. Ганцаардмал хөнгөтэй үйжээ. Хинээс ч хайр халамж халуундлаа үг сонсоогүй ганцаархнаа өссөн тэрээр энэ өдөр хамгийн их ганцаардаг гэдгээ мэдэрдэг ээж. Тийм ч учраас энэ өдрөөс хойш 100 сарыг чин сэтгэлээсээ үзэн яддаг болж илтээ. Харин хотынхан баярлж байгаа энэ төрхийг харснаар тэр үед яг авч байсан ганцаархнаа мэдрэмжинд дахин хөндөгдөж 100 сарыг улам ихээр үзэн ядах боллоо. Олон жил сэтгэлийн шарахтай ганцаардлыг нь мэдэрч ирсэн гэринч энэ байдлыг дахин давтагдуулахгүй байхаар шийдэж. Бусад хүмүүс баярлахгүй болж гунигтай болчихвол би дахин гуниглах шаардлагагүйгээ толгоогоо гажлагсаар нэг санаа боллоо. Хамаг бэлэг сэлтийг нь дээрэмжиж чимэглэл гацуур гэрлэгээ бүгдийг нь авчвал хотынхан урам нь хуурч дахин баяр тэмдэглэхгүй болно. Гэдэл өөртөө бөөн баяр шүү. Санта ганц шөнийн дотор дэлхийд даяар бэлэг хүргэдэг бол гэринч эсрэгээрээ шүнжин хотыг тонохоор болж. Харин нөгөө талд Синди мен Сантатай уулзах төлөвлөгөө боловсруулад л анх гэринчтэй уулзсны дараа манай охин Сантагийн гэрлөө алхаж очно гэд гараад явж байвал яах вэ? Гиний юм да. Ээж нь хэлж байгаа. Хүү ээж на жижиг хоёр хөлөөрөө алхаад явбал сарын дараа очин штэ гэж хэлж байж болиулж байгаа байхгүй юу? Гэрт нь очих төлөвлөгөө бүтлгүүцсэн юм чинь гэртээ ирэхэд нь уулзчаад болно штэ гэсэн санааг олжээ манай Синди. 100 сарын шөнө Сантаг ирэхэд сэрүүн байж байгаа Сантатай уулзахаар төлөвлөгөө боловсруулж эхэллээ. Синди Сантатай уулзахыг тэгж их хүсэж байгаа шалтгаан түүний ээж нь 3 хүүхдээ өсгөх гэж өдөр шөнөгүй ажиллаж хүүхдүүдтэй цаг гаргаж чаддгүй учраас ээжийг нь амрааж өгөөч гэж хүсэж байгаа маань. Хөрхөдөө бус хүүхдүүд Сантагаас тоглоом амттан гуйдаг бол Синди маань ийм зүйл гуйж байгаа нь хөөхөн мөртлөө хэрсэн байгаа илтгэж байна. Тинхүү төлөвлөгөөгөө найзуудтай танилцуулж найзууд нь ч туслахаар болов. Тэдний төлөвлөгөө бол Сантаг гэрте орж ирэнгүүт нь өрх тавиад барьж авах. Инхүү 100 сарч төхөж хөөрхөн Синди ууртай гэринч хоёр тус тусын төлөвлөгөөгөө бэлцээр л гэринч маань Санта шиг улаан хувц өмсөд хиймэл гидс бэлдээд будаг шунх түрхэхэд бас гацуур суулгах төхөөрөмж бэлэг сорох машинаа угсраад хор удахтаа бэлдэж эхэллээ шүү. Гүй нэг бүдүүн цаа буг энэ төр олчихсон бас. Энэ удаа нисхүү гэж бодож байтал өнөө цаа бугынх нь гэр бүлийнх нь гарч ирээд гэринчин сэтгэл нь уяраад суллаад явуулчих нөө. Уг нь манай энэний дотор нинжин сэтгэл үнэртэй л байгаа юм л да. Ингээд цаа буггүй болчиход яах вэ хүү болчихсон байж байтал нэр Макс байгаа ш тэгээд Макс нохоогоо цаа бугуулгачлоо. Хөрхөдөө энэ муу жаахан амтан тэр том бэлгийг одоо дийлэхүү дээ. 100 сарын үдшийн ойртож хотынхан тэр шүн сайхан унтаж өглөө босоод баяраа тэмдэглэхээр зэгж байлаа. Харин Синди охин унтлагуу Сантаг барихаар бэлдэж сэмхэн хүлээсээр. Яг энэ мөчөд гэринч уулнаасаа уруудаж аюул тарихаар хотод ирснийг хинч мэдсэнгүү. Гэринч маань 100 сараа хулгаж чадах болов уу? Эсвэл тэрний сэтгэлийн шахахыг хин нэгэн эдгэж бусдад адил хайр түгээс нэгэн болох юм болов уу? Хайр туцснаас үүдэн хорон санаатан болсон өрөвдөлтөй гэринчийн түүх яаж дуусахыг мэдхий хүсвэл та бүхэн Лүк ТV-гээс бүтнээр нь үзээрэй. Дан ганц гэринчээр зогсохгүй олон ч гоё шинэ жилийн кинонууд дууд өрсний өндөр чанартайгаар аль биесны эрхтэйгээр үзэх боломжтой байгаа шүү. Мөн энэхүү контент танд таалагдсан бол Лүк ТV YouTube сувгийг subscribe дарахаа бити мартаарай.